Ер нь яхаараа нэг хүн Чингис хааны тухайн нэг хүн зовжжих хэвээр тий. Төрийн бодлого гэдэг нь айц. Үс сахар Монголын улс төрт очирлээ. Та нэрээ үс санаад байгаа юм шиг байна. Надаа үс санаж байх хэрэгтэй. Би бол төрийн хэлсэн шүү дээ тий. Шудраа юусан төлөө явна. Арчлалын төлөө явна. Энэ Улан Баатарч бидний гэр өрөө гэж. Тэ наавэр хүмүүсийнхээ энэ зал төвтэй юм аа тий. Ардын нам бол бас хэлсэхэд очин чинь. Намаг болохоор намын нэг сэв суулна гэдэг аа. Бас нэгсэхэн гэдэг хүнийг бол танаа намдлыг хүчтэй жийж гаргаж өгдөг байсан. Юм шиг. Орой минь үзэгчтэй та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Цензуургүй яриа нэвтрүүлгийн ээлж дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн цензуургүй ярианы зочноор улсын хурлын гишүүн Баасан Хүү өргөдөө ирээд байна. Танд орой минь төргий. За та бүхэнд орой минь төргий. За цензуургүй яриа нэвтрүүлэг шууд явагдаж байгаа. За улсын хурлын гишүүн Баасан Хүү анх удаага миний нэвтрүүлэгт оролцож байгааг бас би их таатай байна. А яагад гэвэл одоо энэ жилийн одоо сонгогдсон улсын хурлын гишүүдээс хамгийн сонирхол татам хүн бол та юм а гэсэн дүгнэлттэй байна. За тэгэхээр хоёулаа яриагаа та өнөөдөр одоо бүлгийн дэд дараас татгалцсан байна. Энэ юуны учир татгалцав? Уу яг хоо бүлгийн дэд дараас татгалцах гэдэг нилийн дээр л ярьсан асуудал штэ. Бүлгийн дэд дараа болёо. Яагад вэ гэх юм бол хуульч хүн учраас альва зүйл хууль зарчим хоёрт суурлах хэвээр. Улсын хурлын тухай хууль нь бүлгийн дэд дараа гэсэн ойлголт байдгүй мэн. За тэгэхээр яагаад бүлгийн дэд дараа гэж ойлголт гараад байгаа юм бэ гэхээр хуучин парламентэд ингээд нэг дүрэн батлаа дүрмэн дотор оруулаа явьжсэн юм байна. Тэгэхээр манайх чинь угаасаа улсын хурлын нэг шудрагс эвслийн хувьд одоогийн байдлаар бол Монгол Ардын Хувьсгалт нам арай олон учраас бүлгийн дэд дараа гэдэг бол онцлогтой байх хэвээр. Тэр утгаараа ямар чиг үүрэгтэй байх юм. Одоо юу хариуцах яах вэ? Энэ асуудлыг тодруулъя гэдэг. Тэгээ манай бүлэг дээр яриад за яг чи хуульч юм чиний бүлгийнхээ 4 метр дээр зарим нэг юм хийлдэх гэсэн. Тэгээ хийсэн чи алга болцсон нэг юм. За. Манай чи нэг ажил явуудал гараад нэг бас наавар осл болоод тэгээд тэр хөөрхий дээр үйл явдалтай холбосон юм уу? Яасын зүгээр тэр хүүхдэл мэдчихсэн юм лээ. Сонин. Тэгээ за яг. За тэр чи яах уу гэд би тэгээ ерөнхийдөө бол өнөөдөр хэлсэн. За ямар ч хэлээ гэсэн хуульд байхгүй дүрмэнд байхгүй. Тэгээ бүлгийн дэд дарга хариуцлах ямар хариуцлагатай байх хэвстэн бэ? Бүлгийн дарга маань өнөөдөр жишээлбэл дур зоргоороо тийм ээ гэж хэлж болохоор төсөв дээр одоо бүлгийн өмнөөс юм хүн бичиж ирэл ингээд ороод байгаа чинь бүлгийн дарга. А энэ нь бол надад таалагдахгүй нь. Гэхдээ би энийг зогсоох юм гэсэн мэт бацэрэг зэмлэх юм уу ярих ирэх байхгүй. За хоёрдугаарт нь сүүлийн үед миний хувьд бас энэ бол нэгдүгээр шалтгаан хуульд байхгүй дүрмэнд байхгүй. Учраас ер нь надхаа болио гэдэг. Хоёр дахь шалтгаан бол сүүлийн үед хийж байгаа мэдээлэл маань бол ард түмний эрх ашигын төлөөгээл тав оюутлын асуудал ярьлаа. За дээрэс нь одоо юуны тухай асуудал нөгөө 5 тэрбумын бондыг бас долларын 5 тэрбум бондхгүй долларын бондхгүй 5 тэрбум долларын бонд гэж байгаа. 5 тэрбум долларыг гаднаас олж ирэх тухай асуудал. Дээрэс нь одоо энэ нөгөө эмчнэрийн асуудал, нөгөө эмнэлгийн асуудал. Энэ болгон чинь нөгөө талаас бүлгийн дэд дарга гэдэг байр сууриас харах юм бол яахан ёсурдахгүй миний хэлж байгаа зарчим бол. Яагад гэвэл нам маань эвсэлд орсон. А нөгөө талаас бүлгээ бие бүлэгдэр янз бүрийн талаас сөрөг байр суурь гарахгүй. А нөгөө гишүүн иргэн гэдэг талаас харах юм бол ёсурдахгүй. Яад бол олонхын төлөө олонхийнхаа тал. Та бол одоо бол иргэн бол биш шүүд. Харин улсын хурлын гишүүн гэдэг бол улсын хурлын гишүүн гэдэг байр сууриараа ярих уу? А эсвэл бүлэг гэдгээрээ зангидж ярих уу? Ийм л асуудал болоод байгаа. Зөрчилдөд ийм гэсэн үг үү? Тэгэхээр зүгээр ёс зүйн талаас нь бол нэг жаахан доктор эвгүүл байгаа юм л та. Бүлэг дээр ярьсан ч юм уу, гүү ч юм уу, ярьсан байгаа дэмцсэн ч юм уу, дэмжээгүй ч юм. Та нар бүлгийн хурлыг дэмцсэн байлаа гэхэд хийж байгаа л та. Хийж байгаа учраас би хэлээд байгаа байхгүй юу? Манайханаас би асуудгийн жишээлөө чука гэж бид нар үгүй бүлэг дээр дэмцсэн юм чи эсэргүүцээд байгаа юм гэдэг. Гэхдээ би өөрөө сөрөг байр суурьтай байгаад яг хөө зүгээр бүлэг үлгүй чи эсрэг ярьлаа гэж шахалт үзүүлэхгүй ч гэлээ гэсэн нөгөө хувь хүний нөгөө шударга талаас нь бодохоосо тий нэг талаас нь улс төр гэдэг бол багийн тоглолт. Тэр утгаар бол багтаага нийлээ явчихсан.
А нөгөө талаас улсын хурлын гишүүнүүд ард түмний төлөө. Та ер нь өмгөөлөгч байсан хамтал байгаа юм биш үү? Бүлгийн гишүүн болж улс төрч улсын хурлын гишүүний ажлаа хийхгүйгээр өмгөөлөгч маягаар зурж тахиод байгаа юм биш үү? Хэнийг өмгөөлөх вэ гэдэг чинь чухал шүү дээ. Өөрийгөө өмгүүлж байгаа бол өмгөөлөгч байх гэдэг байр суурь чинь онцгой. Олон нийтийг ард түмний өмнөөс ярьж байгаа бол буруу юм байхгүй шүү дээ. Энэ Батзандангийн уран дээр байгаа шүү дээ. Би ард түмнээ өмгөөлнө гэд. Би Батзанданг өмгөөлөгчийн байр сууриас л орох юм байх гэж бодсон шүү дээ. Тэгсэн чинь үгүй. Одоо бол зүгээр анзаарч яхад бол зүгээр Батзанданы хөмгөөлөөд яриад ингээд байгаа юм бол харагдахгүй. Би Батзанданд ороод нэг удаа шүмжилсэн л дээ. Магна магнагара уянга гараа байгаарэ. Бацаандан бацаандан гараа байгаарэ. Яагаад вэ гэх юм бол энэ нөгөө байрлалын шалгалтын дээр ороход ард түмэн том юм шаардаад том үр дүн хүсээд байна. Та өнөөдөр хүртэл хариу гаргаж өгөхгүй байна. Та өнөөдөр хүртэл хурал хийхгүй байна. Тийм болгон чи ерөөсө болохгүй байна гэдээ би шүмжилж байна. Тэгэхээр таны одоо би ярианаас ингэж ойлголоо. Яагаад бүлгийн дэдраас татгалцсан бэ гэвэл ерөнхийдөө зарчмын зарим асуудал дээр бүлэгтэйгээ санал нэхэхгүй байгаа юм байна. Нэгдүгээрт нь тэр юм аа. Хоёрдугаарт нь дөрөвөнд угаасаа бүлгийн дэд даргасан хуулийн бүлэг дөрөвөнд байдгүй. Тэгээ өнөөдөр улаан гишүүн болчлоо гэв үү? Уу яг хоо тэгээ сайдынхаа хажуугаар хийэл гэж шүү дээ. Тийм л яриа болсон л доо. Тэгээ сайд бүлгийн дэд даргаыг голохгүй байхад та яа энэ одоо бүлгийн дэд дарга байхгүй ч юм гэдэг. Би голоогүй шүү дээ. Албан тушаал гэдэг бол хариуцлага байх хэв. Би юу хариуцхаа мэдмээр байна л да. Тийм тэгээд юу хариуцхаа юуг хариуцж явах юм. Хариуцх байхгүй. Хариуцх байхгүй болчиход байгаа юм. Би тэгэхээр таны ярианаас бас нэг дүгнэлт хэлэр шийдлээ. Та бол хизэж засгийн газрын гишүүн бол чадахгүй юм байна гэж. Яа тэгвэл засгийн газрын гишүүн хэрвээ болох юм бол танхимаараа нэг байр суурьтай байх ёстой гэдэг дүрм үйлчилдэг шүү дээ. Өнөөдөр Толомийн дүрм л тэр шүү дээ. Тэрнээс заавал зурж адарч дахиад байхын шаардлага юу? Зурх адрах гэдэг нөгөө би бол ингэж боддог юм. Манай нэг багш надад ингэж хэлсэн байдаг байхгүй юу? Миний одоо багш маань хүн бол төгс биш. Гэхдээ нийтийн эрх ашиг зөрдсөн альва үйлдэлийн эсрэгэл бац өгсөх хэрэгтэй гэж. Өөрөөр хэлэх юм бол 1-2 зөрчил, 1% хүний асуудал тэр бол явах дээ тэгэл байж байгаа юм. Энийг бол бүрэн өөрчилж чадахгүй бах. А зүгээр тэрний хийж байгаа үйлдэл нь нийтийн эрх ашиг зөрчиж байгаа бол тэр нь засгийн газрын гишүүн байна уу? Их хурлын гишүүн байна уу? Дуурхаас өөр арга байхгүй шүү дээ. Жишээлбэл миний яриад байгаа өнөөдөр имлэгэн барилгын асуудал гэдэг бол нийтийн эрх ашиг. Яагтвэл тэнд байгаа эмчнэр намайг ажилдаа болгоод өгөөч. Би энэ ажлын байранд суухгүй болохгүй гэсэн байдлаар мэдгэл хийгээгүй. Тэр эмчнэр юу гэвэл би хаашаач явж болно. Энд ажиллахгүй ч гэж болно. Шорон цуусан ч болно. Эсвэл батлан амгалах яамтай нийсэн ч болно. А гэхдээ миний зүрх сэтгэл энд байшинтай холбоот. Яагтвэл энэ барилгын зориулт нь эмлэг юм аа. Эмлэг л байгааг харуул би нэг тайван байна гэж аахгүй. Би ч гэсэн яг тийм бодолтой байгаа байхгүй. Яагтвэл өнөөдөр би бол эмнэлгийн зөвөр их хурлын гишүүн болохоос өмнө бол гадаадад эмчилүүлэх гэж хүмүүсийн зовлон маш сайн мэднэ лд. Солонгос руу хүмүүсийн бөөрийн дутагдалд орох гэж хүмүүс туслаад солонгос эмнэлэгтэй харьцаал явж ирсэн гих мэдчлээ. Нэлээ олон хүмүүст бас тодорхой юм жирэ. Одоо тэгтээ асуудал шийдэгдсэн юм шүү. Асуудал шийдэгдсэн гэдэг би бол тэгж харахгүй юм л да. Улсын хурлын тогтоолын төсөл өргөн барьлаа. Тэгээ улсын хурлаас тогтоол гарах юм бол засгийн газрын шийдвэр буцаагдана. Тэгэхээр их хурлын тогтоолын төслийг л өргөн барихын төлөө явж байна. Тий. Та ингээд 10 жил л сургууль төгссөн бай. 42 дугаар сургууль гээд толгойдд байдаг сургууль төгссөн дээ. Тэнтхийн хөхтөө. Ер нь тэнтхийн. А ээж аав чинь юу хийдэг хүмүүс вэ? Манай аав жолооч. Ээж болвол тухайн үедээ бол бас сод 2 гэдэг байхад хамгийн сүүлд тэтгэврт гарах үедээ бол сод 2-т машин бас боддог юм байсан. Тий. Та тэгээд хуульчийн мэрэгжлийг яагаад сонгосон юм? Хуульчийн мэрэгжлийг зөвөр тухайн үед бол яг тэгэл хүүхдээ тэгэл хуульч болъё гээл тухайн үе чинь бас их 93 онд хууль зүйн дээд сургууль гэж байдгүй Монгол улсын их сургуулийн нийгмийн факультетийн хуулийн салбар гэж байсан. Тэгэл тэнд шалгалт өгөл тэнцэл орсон шин. Тий. Дараа нь ямар сургууль төгссөн да? Мэргэжил дэвшлээсэн үү? Би юу? Аа. Тэгэл магистр болсон. Тий. Гадаадад болсон, мэргэжил дэвшлээсэн. Аль улсад? Ерөнхийдөө Америкт ч байлаа, Болгарт ч байлаа, тий. Ямар сургууль төгссөн юм бэ? Зүгээрс нэ мэргэжил дэвшлүүлэх курс маяг л юмнууд байна, тий.
Та тэгээд хэдэн оноос эхэлж өмгүүлөгчөрийг ажиллаж эхэлсэн бэ? Тухайн үед 97 онд нөгөө өмгүүлийн тухай хууль нь дадлагжих өмгүүлэгч гэсэн одоо тийм статус эс. Тэр нь гэхдээ нөгөө жинхэнэ өмгүүлэгчтэй адилхан. Зүгээр шалтгаан нь нэг юм ялгаа байхгүй. Дадлагжих гэдэг юм аа шүүх хуралдаа ордог хүнээ төлөөлт. Тэгэхээр сургуулаа төгсөөл ерөнхийдөө тухайн үед нөгөө өмгүүлийн салбар дөнгөж үүсчээсэн. Тэгээ багшийнхаа хажууд очоод манай багш нөгөө эрдэмтгэд хууль зүйн төвчөө байгуулад тэгээ тэнд нэг цэрэнжээгээд тэгээд өвчтний өмгөөлөгчгээд тэрний одоо өрөөнийх нь буланд нь ширээ тавиал тэгэл өөрөө клиент олоод ажилддаг ус шин. Та ер нь төрд ажил хийж байна уу? Уу яг хаа удирдлагын актимд бол багшилж байсан л та. Төрийн захиргаа удирдлагын хөгжлийн институт нь 2 жил орчим тий. Тэгтээ тэрүүгээрээ дамжуулт нөгөө тухайн үед нөгөө эрфрент тий. Юу эднэр гэл. Та тэгээ хэдэн оноос энэ инхэр гэдэг хүнтэй танилцсан юм бэ? За яаж яваа танилцсач юу? Юу штэ. Би за энийг ярих юм бол их энгийн төгөлтэй. Хин шинэ үе гишүүний би Дорнтын иргэдийн төлөөчдөн хурлын гишүүн байхад нь мэддэг байсан. Дорнттой холбоотой ажил төрөл холбогдоод. Тэгээд дараа нь News CGM-н дээр би нэг ярилцлага өгсөн. Тэр нь юу гэвэл хүний нэр намын нэрийг өмчилж болохгүй гэдэг. Тухайн үед яагаад зэрэг сайхан юм уу даа? Сайхан шүү дээ ерөөсөө. Нөгөө намын нэрийн бүжигнаа. Тийм намын нэрийн бүжигнаа. Тэн дээр яагаад тийм яриа болсон бэ гэх юм бол одоо лүндэ жандсан багш гэдэг би бол хүндэлж явдаг. Арднаас эдгээд манай доотлын курсын эднэр аваад намын нэр бол өмчлөгцөө. Одоо ингээд ардын намын нэрийг хинч авах боломжгүй гэдэг. А тэгэнгүүт би хүний нэр нам одоо байгуул намын нэрийг өмчлөхгүй. Яагад вэ энэ чи олон нийтийн байгуулгын нэрээ гэд ярьцлага өгснээ дараа. Тэрний дараа хин шинэ үе гүшүүн надад утасцсан. Бас өхөө сайн уу юу байна гэдэг яг хуучин мэддэг учраас чиний хурж ирээд мана энэ юун дээр ингээд туслаач чи хууль зүйн гарцын чи мэдээд тах шиг байна. Өөр хүмүүс л хэцүү байна гэд. Тэгэл тэн дээр гэрээ байгуулаад ажилласан. Тэгэл ажлынхаа явцад ерөнхийдөө за бараг намын бүртгэл авсны дараа л хамтаа бараг нэг хоёр талтай танилцсан тийм. Гэхдээ нөгөө намын дүрм юу хийх гэж уулзж байгаа л мэддэг бас. Тэр ярилцлага өстө үнэхээр юутай ярилцлага болж ачаал бүрдэлтэй. Тэрний одоо энэ улсын хурлын гишүүн болох бүх замыг зааж өгсөн ярилцлага шүү. Хин гэдэг сэтгүүлч хасыг. Тухай үед одоо төвшин гээд утхан жаргал гээд сэтгүүлчтэйсэн санаж байна. Тэд нар л авсан баг та. Утхан жаргалч одоо улс төрийн тамийн утхан жаргал шүү. Биш ээ. Ньюс дээр одоо Eagle-д ажиллаж байгаа тий. Тий. Тэгээд ер нь бол яг тэрний өмнө бол яг сэтгүүлчтэй бол би нөгөө гайгүй бас мэддэг болсон байсан шүү дээ. Нөгөө гончгоо хэрэгэр хэрлэн чимгийн хэрэг гэдэг нөгөө томэр. Тэгээд сэтгүүлчэд их ойр байсан. Тэгээд би нөгөө тетэнд бас тайлбарлаж ийсэн. Гэхдээ энэ чи юм тэгээ яраа өгч. Ерөөс бүр сүултэл танилцсан шүү дээ. Би тэнийг бүр эрт танилцсан. Тийм учраас би нөгөө хувьсгалт намынхан тийсэн шүү дээ. Энэ хүн миний дарга байгаагүй харин та нарын дарга байсан гэдэг ааш. Тийм үү? За тэгээд энэ хоёр гоотой ингээд танилцлаа. За тэгэл Монгол Ардын Хувьсгалт намд илсэх ихтгэл өнөмшил чинь тэр намын 2 сард шүү дээ. 2 сард. Хэдэн оны? Одоо 2011 оны 2 сард шүү дээ. Яг өмнө нь бол ийм юм. Би нөгөө оюутан байхад манай багш Батөмөр гэдэг багш. Социал демократ намын анхны 7-ийн нэг байсан байхгүй. Тэгэл миний багш учраас за бас өхөө чи одоо багшигаа дагаад намын гишүүн болоо. За гэсэн чил гэрд байж ахтал янз бүрийн үнэлгэл ирдэг. Би нэгч намын хуралд нь явдгүү үздэггүй хаалт. Социал демократ намын. Социал демократд эхлээ оруулсан. Тэгсэн чи нөгөөдх нь ардын болоо арчилсан болоод ингээд янз бүрийн 2-3 нэрч солиу яла ингээд нэгдсэн биз. Тэгээ тоохгүй бол би зүгээр. Ардын төлөөх нөгөө 5 нам нэгдсэн. Тийм тэгэл тийм тэн дээр нь тэгэл нөгөөдүүл нь орсон байлсан гэж би ч нэгтэй юм уу болдог. Зөв дараг байхад та социал демократ намд илсэн гэсэн үг юм уу? Мэдгүй байх. Би хүүхд байхгүй. Нөгөө мэдгүй сууж байгаа нэг намын гишүүн болгоцсон. Гүй гүй яах вэ? Одоо тийм байдаг шүү дээ ингээл. Нөгөө багш за чи нам ам одоо ер нь чи 3 дугаар курс байлгүй 2 дугаар курс ч илүү хүүхд шүү дээ. 22 та би чи одоо 37 та. Тэгэхээр чи за аск чи айлын намд ороорой. За гэл. Тэгэхээр за гэл. Би одоо сандгийн юу яжсэн? Дүнгийн сургалт өгсөжсэн чи алтуу ерг утсдаг байхгүй. Алтуу ерг. Одоо энэ сайд. Манай багш. Бас өхөө юу манай дүү шав байгаамаа. Тэр үед хөдөө аж ахуйн сайд наад хүүхдээ нэг ажилд аваатах ач. Гэсэн стратегийн төлөвлөгийн газар ч илүү ажилд авъя хүрээ дээр ач гэд. Би очих байхгүй. За ярчих ашиг.
гэд. Гүй яг хо зүгээр би зүгээр л ерөнхийдөө би сонирхолч ярьж юм л да. Яг тэрний учир шалтгаантай болоод барайл нөгөө 10 жилийн өмнө учраас зүгээр л очих байхгүй. Тий. Тэгэд энэ Монгол ардын хувьсгал намайг яса огцсон шийдүү. Та хоёрын одоо огцсон шийдүү гэдэг чинь маш энгийн байхгүй. Юу ягаал би тэгэл намын бүртгэл авсан. Тэгээд надад энэ нэр хүрээд ирсэн байхгүй. Баас хөө Монгол ардын хувьсгалд намын гишүүн юм тийм гэд. Тэгээ би бодохгүй. За за. Намын дүрмийг нь батлуулах, намын нэрийг нь авах гэж намын гишүүдтэй анханасаа явсан. Энэ бол анханасаа гэдэг утгаараа эднэрийн зовлон мэдчиж би өөрийгөө үгүйсгээд явах байд. Би өөр нам зам гэж хитээд өрөө. Энэ бол хүмүүст худалч юм шиг харагдана. Тийм учраас зүгээр намд нь Исиа гэд тухайн үедээ би одоо сайн санаж нэг жилийн хувь байсан баха. Нөгөө тэгж яхад нөгөө юу н дарааны театр дээр гишүүн читлээ авсан баг. Тэгэл энэ намтай хувь заяага холбож тээ. Тий. Одоо тэгэд би зүгээр таны тэр ард түмний хуралдаа тэр хэлжээсээ илтгэлийг сонсчлээсэн л да. Таны илтгэл бол хамгийн одоо яг хөвөлч хүн боловсруулсан илтгэл бол мөн байсан. А гэхдээ үүлэх юм байна. Тэр юу вэ гэвэл яагаад заавал инх баяр дарга маань инх баяр гэдэг хүн ингэж юм шүү гэж яриад байгаа юм бэ? Таны бүр тэр бид нар одоо ингээд энэ засгийн газрыг байгуулах гэх тийм үү? Явж байхад инх баяр дарга маань ухаа алдаж унаад таа авлуу те цум үйлцэн ч үгүй яг тэгж та хэлсэн те яагаад та өнөөдөр их хурлын гишүүн хүн тийм үү та бол төрийн төвшөө энэ бол хүний улс төрийн карьерийн хамгийн оргил цэг байдаг тэнд ирчээд өнөөдөр ард түмний төлөө ажиллах хэвэл ганцхан их хоёр манай их хоёр дарга дэр гэж яриад байгаа юм бие асуулын гол нь юм ба өөр хангаад би явжсэн чинь бас нэг нөхөр надад яг эмэрхүү утгатай эмэлжсэн надрахгүй нөхөр вэ нөө үгүй яг тийм шиг яг нэг ихтэн хүн байгаа гэхдээ юу гэж хэлсэн бэ гэвэл шүүхийн шийдвэр эцэг шүүх бол одоо шийдсэн бол та яга шүүмжлээд байгаа ингээд бас тэгэхгүй юу нөгөө Сократын онлыг яриад Сократ чинь ном бичдэггүй байсан шүү дээ хажууд байгаа найз нөхдүүд нь ингээд дурсал болгоо үлдээсэн юм гэнэ л аавдын тэгтээ Сократ үнэн байх л гэж бодож юм л доо тэгтээ яг сонирхолтой нь Сократын тэр үг бас тэгж хэлжээсэн тэгээд би тэр хүнд нэг л зүйл хэлсэн Монгол улс 360 жил хятадын дарангуйлалт 70 жил Оросын нөлөөнд төрийн түшээгээ бий болгоддог. Одоо 3 дахь ерөнхийлөгч нь дуусаад 4 дахь ерөнхийлөгч дуусгаа явж байгаа. Нэгснөө 4 удаа, нэгснөө 370 араас 4 удаа төрийн тэргүүн сонгох гээд буюу 270 хүн одоо 2700 мянган хүний одоо сандлаар гарч ирсэн асуудал яригч. Дэлхийн түүхийг ингээ аваад үзэхээр за би бас сая Азийн хурал эднэрч явлаа. Солонгосууд л авч жишээлбэл нэг ч ерөнхийлөгчөө шоронд хийгээгүй юм байна. Тайланд жишээлбэл ямар нэгэн байдлаар тий ерөнхийлөгчөө шоронд хийх асуудал яригдаагүй байгаа юм байна. Ягдгүйл энэ бол улс төр талаас аваад олон улс ч гэсэн энийг харж байгаа. Дэлхийн энийг харж байгаа. Өнөөдөр яриад байгаа зүйл хэрвээ шоронд хийх бол зайлшгүй хөдлөшгүй нотлооч. Тэрнээс биш одоо бүр маш инээдэмтэй байдал үүсчихэж байгаа байхгүй юу? Төрсөн дүүн гимт хэрэг хийсэн гэд хайж байгаа. Төрсөн ахын шоронд хийсэн. Аа яг ард түмний үгж ойлгоч байвал төрсөн дүүн хэрэг хийснээс болоод төрсөн ахыг нь шоронд хийсэн гэж ойлгох гээд байгаа шүү дээ. Гэтэл төрсөн дүүн хурж ирлээ гэхэд өөрийгөө цагаадах боломж байна уу? Би хийгээгүй гэж хэлээ цагаадахгүй шүү. Гэхдээ тийм учраас би нэг өмгөөлөгчийн ажиллаа болчихоо гэдэг байхгүй юу? Би яг одоо энэ өмгөөлөгчөөр гэдэг нь энийг маш сайн мэдж байгаа учраас би ард түмэнд яриад байж та. Би энийг ер нь бол хүн өөрөөрөө байх нь хамгийн зөв л дөө. Ягаад гэх юм бол нөгөө нэг улааныг харж урвал, шарыг харж шарваа те. Миний үдсийн зорилго бол шудраг осны төлөө явж байгаа шүү дээ. Тэгэхээр шудраг байна гэдэг нь хувьд нийцсэн үйлдэлийг л тунхаглах. Ард түмэн өнөөдөр Монгол ардын хувьсгалт намын 50 мянган гишүүн. За магадгүй Монгол ардын хувьсгалт намаас болсон. Тэгээ Монгол ардын хувьсгалт намын одоо дарга инквайр даргаыг дэмждэг магадгүй 100 мянган гишүүд өнөөдөр энийг шударга биш байна гэдгийг мэдж байгаа. Тэгэхээр тэдэнд зориулсан үгийг биэлж байгаа хэрэг. Тэд нар яг үннийг биэлж байгаа хэрэг. Тэр утгаараа би өмгүүлэл хийгээв. Би хувь хүний тухай яриаггүй. Би хувьд нийцсэн үлдэгийг л тайлбарлаж
цаа бол яг өмгөөлөл хийгээд байгаа юм л та. Инхээр гэдэг хүний юунаас гарахгүй шүү дээ та. Тойргоос гарахгүй байгаа хгүй. Та өнөөдөр их хурлын гişүү. Би тэгэд энэ листер сонгогдсон гişүүдийг хуруу шилний гişүүн гэж хэлсэн хэцүү гэж бодоод байгаа хгүй. Яг тэгвэл та нар нэг чудаа тойрог дээр алхаж үзээгүү. Нэг чудаа ард түмний гэр орноор яг зүгээр ингээд сайхан листенд нэг нь явчаад сонгогдчихвэл та бол инхээрийг өмгүүлж байгаа л их хурлын гişүүн болчлоо шүү дээ. Яг юм яс юм дээр. Энэ хүний нэрээр нам байгуулагдсан тийм үү? Энэ хүнийг зөвтгсөн ар түмний төлөөлөл энэ намыг сонгосон байхгүй да. Тэгэхээр та тэнд дотор ороод их хурлын гişүүн болцсон. А тэгээ өнөөдөр бол уг нь их хурлын гişүүнийхээ ажлыг хиймэр байгаа байхгүй. Би сая би бол таныг сайн уулчиж өгдөг. Тэгэхээр их хурлын гişүүнийхээ ажлыг хийгээсэй л гэж бодоод байна л да. Би их хурлын гişүүний ажлыг хийж байгаа л да. Зүгээр нин үгүй хэлэхэд жишээлбэл би та ерөнхийдөө тийм ээ. Яг нөгөө хүнд төрүүлж одоо харагдах байдлаар ийм байгаа юм шиг боловч үндэ хүний амьдрал чинь 24 цагаар цааш үргэлжлэе явж байгаа. Миний ажил ч гэсэн өдөр болгон ганцхан нэг яриад байхгүй шүү дээ. Жишээлбэл сая би аймагуудаар явлаа. Аймагуудаар яваад надад хит хитэн бодол төрс. Нэгдүгüүрт нь тойрог гэдэг бол ганцхан бодлого. Жишээлбэл надад нэг тэрбум төгрөг байсан бол яах вэ гэдэг тухай би бодож байгаа байхгүй. Уг нь тэрийг үгүйсгээл байрал байхгүй болгоцсон гэдэг. Гэтэл би сая солонгосуудаа уулзаад нэг үр дүнд хүрч байгаа байхгүй. Хэрвээ нэг тэрбум төгрөг байвал 21 аймгийг мис цаслын дурангийн мис цаслын аппараттай болгоё. Тэгээд дурангийн мис цаслын аппараттай болгоод тэр тэнд байгаа бүх эмчнэрийг 2 жилийн дотор мэрэгшүүлчихье. Тэгээд өвчний оншийн хамгийн ихний шатанд дурангийн мис цаслын хамгийн хөнгөн шат гэсэн. За дараа нь хүндрэхээр болов хот руу явдаг юм байна. Өнөөдөр хотод хүмүүс тартагтаа дулаад хот ирж байна. Дараа нь хотоосоо тартагтаа дулаад гадаад явчихна. Ийм л байдалд орчиход байна шүү дээ. Тийм учраас өнөөдөр оншилгоо чухал байна, эмчилгээ чухал байна гэдгээр нь ийшээ зөвхөн нэг тэрбумаар хийгээд солонгосын хөрөнгө оруулагч одоо юу гэдэг тэр эмнэлгийн хүмүүстэй уулзаад, эмчнэртэй уулзаад тодорхой төслүүдийг бэлэн болгох ажлуулах гэсэн бол хэрэгтэй байж л гэж. Одоо гэхдээ энийг би бүрдүүлэхээр явна. Яагдвал эрүүл мэндийн ямар дамжуулаад энийг оруулаад шийдвэл. Аа, дээрэс нь өнөөдөр над руу маш олон хүмүүс над руу ханддаг. Орон гэр гүйч хүн хандж байна. Асуудал нь одоо хохирсон ч юм уу санаж байна. Тэр замбраага алдсан ханддаг баха. Тэр болгонуудыг би ямар нэгэн байдлаар шийдэж чая. Яагдвал би та яаж шийдэж чана? Өөрөхд байгаа бүхэл боломжоо л ашиглаж чая. Яагад гэх юм бол би нэг надад нэг бусад гişүүдээс надад нэг давуу тал надад байдаг юм. Тэрний үг гэвэл хүмүүлгийн буюу олон улсын тийм ээ тэг шашны гэж хэлж болох байгууллагуудаа би их ойр ажиллаж ирсэн. Тэр утгаараа тэднийлүүд холбоод тэдний одоо юу гэдэг те шугамар яг хөө би холбож байгаагаар л болохоос иш үндсэндээ бол тэр хүмүүс ажиллаж байгаа юм. Таны ард шашны буюу хүмүүнлэгийн байгууллагууд ажиллаж байгаа гэд би ойлгоч л одоо яг хөө бүгд одоо тэгж ойлгож болно асуудал байхгүй. Ягаад вэ гэвэл миний түрүүн хэлээд байна л да. Монгол улсад байгаа төгмүүлэг тусламжийн ихэнх байгууллагууд миний ерөөсөө өмгүүлийн тийм ээ одоо хүмүүл чинь зарим хүмүүс зөвхөн гадаадын компанид өмгүүл хийдэг, зарим нь бол зөвхөн эрүүгийн иргэд өмгүүл хийдэг те. Ингээд нэг мэрэгсэн байдаг шүү дээ. Зарим нь иргэний ч гэдэг. А миний хувьд бол хүмүүнлэгийн буюу шашны байгууллагуудад хууль зүйн тусцаа үзүүлж ирсэн учраас тэднэртэй илүү ойр үүдэг. Тийм учраас тэднэрээр дамжуулж тодорхой хэмжээний бол бас үйлчлэл хийж байгаа. Ядарсан хүмүүст туслах нь бол сайхан л байна да. Гэхдээ одоо наа чим бол 97, 98, 99, 2000 онд л хэрэгжижсэн арга барь шүү дээ. Гишүүд одоо тойргоосоо ингээл юм гуугаал, өвс гуугаад ирэхээр өвс авдаг, пивний шар гуугаад ирэхээр апугаас очиод пивний шар аваад өгдөг те. Энийг үгэнд болчоод зүгээр юм шүү. Яг уу. Болчоод тэр хүмүүсийг харин яаж сайхан амьдруулах вэ? Яаж ийм асуудалгүй байх вэ гэдгийг л өнөөдөр бодлого уралдуулж. Хөлш хүний тэр дундаа их хурлын гишүүний хувьд бол бодлого чухал. Бодлого бол хуулиар явах хэрэгтэй. Би бол хит хитэн хуулиудын төслүүд өгсөн байгаа шүү дээ. Жишээлбэл одоо Монгол судлын үндэсний төв байгуулагдгээ ярьсан байгаа. Тэр нь ямар утгатай вэ гэх юм бол Монгол улс шинжилгээ ухааныхаа тэргүүлэх салбараар одоо математик юм уу, физик юм уу, хими гэж зарлахад хэцүү. Аа гэхдээ Монгол судлал гэж зарлчихад бол энэ бол болохгүй юм байхгүй. Тийм учраас бүх Монгол судлыг сая та нарс харж байгаа үед дээ. Чингис хааны төрсөн өдр хэзээ вэ гингууд хитэн гişүүд ярьж байгаад ундаса онсар гарах гэж штэ. А энийг бол би буруу юм а. Эрдэмтэй бай хүмүүсээр хэлгээ. Чингис хаан гэдэг ярилцаа тэг тогтцсон юм шүү дээ. Үгүй. Асуудлын гол нь эрдэмтэд гэдгийг чинь өөрө хин гэдэг эрдэмтэн бэ гэдэг чих хош. Манай чинь хун тажтай үртэл орно штэ. Та мэдэж та тий.
хунтай даваа нэм гэдэг хүртэл байж байгаа үстэй. Хунтайш даваа нэм танаа намайг үгүй юу? Биш биш. Биш үү? Ерөөсөө зүгээр би маш дээр үн тэр чинь философ ч юм байхгүй үг нь бол. Тэгэл философ нь явсаар гал юм болчиход байгаа юм шүү дээ. Гэхдээ би тэр хүний муулж байгаа юм биш үү? Зүгээр л ерөнхийдөө мэддэг гэдэг утгаараа гих мэдчлэн ийм болчиход байгаа улс оронд өнөөдөр нэг бодлох хэрэгтэй биш дээ. Чингис хааны тухайн номоо яаж үчгэн Чингис хаан гэдэг юу вэ? Иранд очиод манай ерөнхийлөгч гайхаад байдаг байхгүй. Оо ямар гоё юм бэ энэ чинь улс зорн тэ. Оо энэ чинь Монгол Монгол зонглыг яасан сайхан судалцсан байгаад байгаа байхгүй. 50-д очиод гайхаад байгаа. Уг нь бол тэднийг ямар нэгэн төрийн юм уу тэ? Улс төрийн юм уу найз нөхдөд юм болохоор эсвэл мөнгө нааша шилжүүлж ярмаар шүү. Ярилцсажгаад л 11 сарын 14-нд Чингис хаан төрсөн байна л гээд олцсон юм шиг байлаа шүү. Яг нарийнтаа бол сая би ясна 100-ы тэргэл сар юм бэлээ. Хаа яаж мэдв? Нууц төвчөө бол уншихад л да. Нууц төвчөнд төр чинь байж байгаа шүү дээ. Байж гэнэ үү? Байлээ. Байгаа шүү дээ тэнд чинь. Асуудлын гол нь өнөөдөр тийм ээ. Тэгээ яг та одоо чи нууц төвчөө уншиж байгаа Чингис хаан бол 100-ы тэргэл сар төрсөн байна гэдэг мэдчихэд байгаад бусд мэдгүй. Гүй яг хоо ерөнхийдөө нөгөө яг энэ нь эцсийн хүү гүү юу гэл ингээл явна шүү дээ бас. Тэр утгаараа нөгөө хинээ Портуна Батбаарийн хэлдгээр монголчууд төрсөн өдрөө нуудаг барьдаг ч гэсэн юмнад явсан яриад байгаа байхгүй. Гэхдээ одоо бол хизээ төрсөн бэ гэдэг нь гол биш. Яг одоо энийг тийм ээ Монгол бахархлын өдөр яг хизээ байлгах вэ гэж. Жишээлбэл би нэг үг хэлснээс одоо намайг нэлээд мушгсан шүү дээ. Тэрний үгэд 14-ний өдөр чинь энэ 14-ний өдөр чинь нар хэрэлтгэж байгаа юм байна. Тэгээ нар хэрэлтдэг өдрийг нар хэрэлтэх өдрийг гэж юм л та сонгох хэрэггүй юм биш үү? Ядаж 22-ний өдөр болгочихё. 19 сарын 22-ний өдөр болгочихё. Билэгдлээ бодох юм бол хамгийн анхны 21-нд дэлхийсэн. Тэр яа сүнчгүүлээд үгүй өнөөдөр та өдөр нь яриач хэрэггүй шүү дээ. Дэлхийсэн байхгүй амжилт би тантай ярьцлага хийж байна. Тийм байхгүй. Тэгэхээр миний хилээд байгаа санаа бол тийм байхад өнөөдөр яаж байгаа юм бэ гэж ярангуут мушгаа явчих жоо. За яг одоо тэгээд миний бодлоор бол зайхва яг ямарваа нэг юм маргаанг үгэр байна гэж байхгүй. За маргалдлаа болоо. Одоо 11 сарын 14-нд яг хөөрхий тэр өдөр тэгэл Чингис хааны төрсөд болсон. Арчилсан намынхан болцсон байлээ шүү дээ. 14-ний өдрөө тэмдэглэхгүй гэсэн чинь. Өвлийн ихэнх сар бол тэгээд дараа жил нь өвлийн ихэнх сар хідэн гэх юм нөгөө Монгол зурхаагаар боджоо хийгээд би өнөөдөр хевлээс тэгж хараад бас гайхч байсан л да. Хүү их тэгээд та хутлаа сенсацээрээ манай телевизэр дэгдэх гэж байгаа юм шүүс. Үгүй харин өнөөдөр би хевлээс тэрийг харсан. Эрдэнэ оттоо гэдэг нөгөө бүлгийн даргал тиймэрхүү мэдээлэл хийсэн байсан. Өвлийн тэргүүн сар болох ёо гэдэг. Тийм. Би таник телевизийн гамбир ток шоуд оролцсон гэж сонслоо. Түр бас бичлэгээ чи үзчихлээ. Энэ их хурлын гишүүн болох таны үнэхэр топ мөрөөдөл байсан юм. Үгүй би топ юм байхгүй. Би өөрөө залуучууд би ч багш байсан учраас тэгээд залуучуудад хэлдэг байхгүй. Хүн альва мөрөөдөл гэдэг юм уу альва зорилгоо хол тавьчихаа. Хүн 500 м харайна гэж тарайвал магадгүй 400 харайж болох юм. А 300 м харайна гэж харайх юм бол магадгүй 290 харайж болох юм. 300-тайгаа харьцуулахад ойрхон юм шиг боловч тэр 500-тай харьцуулахад дандаа хол байдаг. Тэр утгаараа аль болох хол зорилго тавиа гэсэн би залуу байхдаа гэдэг юу гэдэг дөнгөж 22-т байхдаа л зорилгоо хол тавьжээсэн. Миний зорилго маань те ийм одоо хүмүүст хэлэхэд би гişүн болно л гэж хэлжээсэн. Тэрийг л хэлсэн л гэж хэлсэн байхгүй. Тий. Тэгэл хүн нэг зорилго төрсөн бол дараагийн зорилгоос хол тавиал явах гэж гişүн болно гэж 22-ндээ бодчихсон. 37-тай болцсон ба шүү. 22-тойгээд яг уу би чинь нөгөө бабргатай их одоо юу гэдэг нь туслах эдэртэй нойр үсэн. Тэгээд бабргатай нэг удаа сангийн сайд бол чи ороод ирэхэд би бабргатай ингэж хэлсэн. Бабр гişүнээ та ямар гоё юм бэ сангийн сайд болсон. Дүүд ажил өгөөч гэсэн чи бабр гişүнаа тэгж хэлэхгүй. Хэрвээ чи ухаантай бол юундаа ядуу амьдрдгийг гэж. Тухайн үед гомдсон л та хөөрхий одоо дөнгөд нэг 23 настай жижигхэн залуу тий. Яах вэ хэлээл үздэй гэл тухайн үед. Гэтэ нөгөө талаас нь нэлээ хурцлсан байхгүй. Ямар ч байсан хүн альва зүйлд зоригтой ядаж нөгөө хүн гуйхааргүйгээр хүнд гологдохооргүйгээр л амьдрах нь чухал гэж бодлоо. Гишүүн болно гэж бодоод мөрөөдж байгаа болчлоо. Энэ бол хамгийн гол юм байхгүй. Гишүүн гэдэг бол миний зоригтой биш. Юурээс альж салбарт байлаа гэхэд хүн гологдохооргүй тэр салбартаа л ажиллах юмсан гэж утсан. Энэ л миний гол зорилго байна. Гэтэ бас нэг юм үгүй дээ шүү.
мөрөдхөөс өмнө сайн бод яад гэвэл мөрөдөл бэлчдэж шүү гэд. Тэр бас бодоштой үг байгаа биз? Мөрөдхөөс өмнө сайн бодох хэрэгтэй гэж. Тэгэхээр за ингээ их хурлын гишүүн баасан хүү боллоо. За хүмүүс бол би ч бас тэгж бодож байна. За инхэр гэдэг хүнтэй та ажилласан. Тэгж олонний танил уусан. Тийм учраас та өнөөдөр их хурлын гишүүн болсон. Энэ үнэ. Та үнэн гэж өглөө зөвшөөрнө. Би энийг эсэргүүцэхгүй шүү дээ. Мэдээж үнэн. Тийм. Аа тэгэхээр сайныг дагуул сарны гэрэл гэдэг үгтэй. Тийм. За сайныг дагаад ингээд сарны гэрэлд гарчаад ингээд сууж байна. Тэгэхээр энэ сайн юмд хөтлч хүргэсэн энэ хүнийхээ ачигтай яаж харилах? Йоо. Чудаг гэж хүнд байх хэрэгтэй гэж ням дөрж байх хэрэгтэй. Тэр чудлыг та юу гэж? Ер нь бол хэрвээ ухаантай хүн бол цаад хүн маань сайн юм хийж байвал тэр нь тэр хүний хариулт. Инквайр дарагтай хамгийн сүлд уулзахад инквайр дараа над нэг зүйл хэлсэн. Бас хөө Ганбаатар тоо хоёрын хувьд нэг зарчмын том ялгаа бай. Чи бол хуульч юу? Чи Ганбаатар гишүүнээс давуу талаа гаргахын тулд маш их хууль батлаарай гэсэн. Маш их хууль санаачлаа чи гэдэг. Өөрөө би ерөнхий сайд байхдаа ерөнхийлөгч байхдаа маш их хууль санаачладаг байсан. Тэгээ би энэ гишүүд яагаад хууль санаачладаг юм бол доо гэд гайхдаг байсан. Чи тэрийг эвдэрээ гэсэн. Тийм учраас би одоо юу гэдэг юм би чи 8 сарын 1-ээс 11 сарын 1-ний хооронд явж шít. Тэгээ энэ хооронд бол нийлээ олон одоо юу гэдэг за нэг том багцаар нь бариаг үчигсэн тодорхой өөрчлөлтүүд хэсгүүд ингээд явж л байна л да. Ингээд санаачлал явж байгаа. Хамгийн сүүлд гэхэд би нэг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүн гадаадын хөрөнгө оруулалттай компани төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн хяналтын зөвлөлийн гишүүн байж болохгүй гэсэн хуулийн төсөл санаачлал явж байгаа. Тий. Тэр утгаараа магадгүй ингэж явж байгаа нь тэр хүний өвдөж тэр миний өвдөж тэр ачин хариулж байгаа гэж бодчих. Тэгвэл та их олон хөл батлах нь. Одоо санаачлах нь гэж батлах нь бол тэд нар тийм санаачлна. Тийм. Маш олныг санаачлал гэж бодож. Тийм. Та тэр Эрдэнэ амын дэдсэдийг яагаад өмөрөд байна? За тэр хүн дэдсэд болчихжээ. А за тэг энэ хоёр даргаийнхаа дүү нөгөө туслах хоёрыг интервалоор бити хайгаач гэдэг бичиг явуулсан гэж байгаа. Танай улс төрийн тайм дээр балагтай гишүүн гэдэг нэр яриа гарсан байлээ. Тэгээ би хараад инээд төржээсэн. Яг уу ерөнхий санаа нь бол гурван юм худлаа ярьсан гэж тавьсан байлээ л дээ. Нэг нь болохоор юу батлан хамгаалахын бичиг байхгүй байхад байгаа гэд мэдэгдсэн. Нам нь одоо тийм ээ юу Интерпол руу явуулахгүй гэж яхад явуулна гэд хэлсэн гэд. Би эзээч худлаа ярьдаг байхгүй. Ялангуяа хуульч хүн дандаа баримтн дээр суулж ярд. Миний одоо яриад байгаа юм ч гэсэн баримтн дээр л байгаа. А зүгээр Эрдэнэ амын гишүүний юу сайдын хувьд бол өнөөдөр бол би бол хийсэн үйлдэлийг бол би буруутгах чадахгүй. А хоёрдугаарт нь авилгалтай тэмцэх газар хууль зөрчсөн үгүй л зөрчсөн. Өнөөдөр бид нэр авилгалтай тэмцэх газар бидний дунд нэг хууль үйлчилж байгаа. Авилгалтай тэмцэх газар зориулсан хууль гэж байхгүй шүү дээ. Авилгалтай тэмцүүлч тэдэн зориулсан биш. Тэр чинь өнөөдөр бид нар бүгдээрээ одоо ард түмэн зориулсан хууль. Тэр хуулийг би ч хэрэглэх ёстой, тэд ч хэрэглэх ёстой. Зөвхөн тэд нар хэрэглэдэг юм биш. Өнөөдөр чийд бол авилгалтай тэмцгийн амар бот ийм үг хэлж байгаа байхгүй. Бид нар шаардлагатай тохиолдолд тухайн газар нь очиж байцааж болно гэж. Уу уртлын үйлбэр нь алга болгоцсон. Гэхдээ шаардлагатай ч гэж байхгүй шүү дээ. Бас шаардлагатай гэдэг нь бас хасцсан. Тэн дээр чинь тухайн хүнийг байгаа газар нь байцааж болно гэсэн хууль байдаг учраас би байцааж. А гэтэл үйлбрээр 142 гэдэг үйлбрээр юу гэж байдаг вэ гэх юм бол заавал тухайн хүнийг их ингэж 142 дээр болохоор мөрдөн байцаалтыг мөрдөн байцаадаг газараа хийгэж байгаа хэрэг. А шаардлагатай бол гэдэг нөгөө хүн дуудаад бариад олдохгүй бол тухайн хүний байга газар нь очичих гэж байгаа. А шаардлагатай гэдэг нь тэгээ юу гэж тайлбарласан бэ tie? А хоёрдугаарт нь 142-ийн араас 143, 144, 145 гэж заалтууд тэн дээр дандаа юм гүлбрээд байдаг хгүй. Дуудаж ирүүлсэн, дуудсан тохиолдолд, дуудагдаж ирсэн тохиолдолд, дуудагдсан хүний хувьд гэж байдаг байхгүй. За би бол наад хуулийг чинь мэдэхгүй. Гэхдээ би бол тантай санал нэг байна. Наад ир чи. Ер нь бол авилгатай тэмцэх газрыг шүүмжилж байгаа надад таалагддیں۔ Тэрийг ер нь жоохон сургаж өгч яах зүгээр гэж бодлоо. Боловсрал муутай хүмүүс тэнд аягүй их ажилладаг байхгүй. Хатуу хайлга тий. За яг би тэн дээр бол аялалтаа тэмцэх газар огт өмөрхгүй. А би зүгээр төрийн сайд хүн дэд байв нү гутгаар байв нү хамаагүй шүү дээ. Төрийн сайд хүн яагаад тийм захаг ингээд явуулчих жам бай гэдгийг байж болохгүй санагдаад байна. Интернет рүү хинч орж болно шүү дээ.
таач интернет руу орж ирлээ. Интернет дээр интернет руу явуулсан юм уу? Интерпол руу явуулсан юм уу? Интернет дотор Интерпол гэдэг сайт байж байгаа. Интерпол руу н орохоор хин дуртай нيش юм бичиж болно гэж байгаа хөөх. Тэгэл бичигдсэн байх. Одоо чинь Монгол улсын иргэн Эрдэнэ Жамин гихгүүгээр Монгол улсын хууль зүйн дэдсэд Эрдэнэ Жамин гэж явчихаараа асуудал нь эргэчихэж байгаа юм шүү. Одоо үгүй асуудлын гол нь юу гэдгийг улсын зам гавагдарч гэдэг юм уу? Улсын аварга одоо их юм Батэрднэгэ биччихээр асуудалд орохгүй шүү. Асуудлын гол нь миний хэлээд байгаа юм тэд нар мэдээлэл авдаг. Нөгөөдөл мэдээлэл өгдөг байхгүй. Хоёрдугаар асуудал төрийн дэд сайд чи улс төрийн албан тушаалтай шүү. Гэхдээ Монгол төрийн сайд хүн биш дээ тэрч одоо. Улс төрийн албан тушаалтан биш дээ гэдгийг хэлэх гэдэг юм. Юу чамаагүй хийж болно гэсэн үг юм уу? Улс төрийн хуульд нийцсэн үйлдэл хийх хэрэгтэй. Хуульд нийцсэн үйлдэл нь өнөөдөр би төрүүнээс шилээд антрахгүй. Зохион байгуулагч гэдэг хүнийг ялалтчаад гүйцэтгэгчийг хайж яана гэдээ явж идэг. Гүйцэтгэгч гэдэг байгаа нь зохион байгуулагчийн төрсөн дүү нөхгүй. Хурж ирээд төрсөн эхчийг нь төрсөн дүүг нь төрсөн ахыхын эсрэг гэрчлүүлэх гэж. Төрсөн ах нь төрсөн дүүгээ шоронд гэрчил энд сууж байгаа юм. А яг бодит дээр аваад үзэхэд нотлох баримтыг гаргаад чи гэдэг. А миний жишээлбэл тэр Япон улсад тийм ээ болгосон гэсэн асуудал ноцтой шүү дээ. Эднэр л ингээл нэг чимээгүүдүүл ингээл байгаад байгаа болохоос биш. Хууль зөрчицсэн юм биш. Тааж яг улсын хурлын гишүүн хүн өвөнгөөлөгч мөнгөөлөгч болохоор тийм л хэдэг баг. Миний мэдээ амьдралд бол шүүхэн шийдвэр гарсан л бол тэгэл тэрийг үг дуугүй биелүүлэхэл өстөн шүү. Тэрийг даваад бүгд даах. Өнөөдөр карантин тэгэл 37 онд шүүхэн шийдвэрээр л хүн буудаж алсан шүү. Өнөөдөр хүмүүнлэг иргэний ардчилсан нэгэн байгуулна гэж явал бид нэр эхлээд хүмүүнлэг ясаа бодох хэрэгтэй. Хоёрдугаарт нь иргэний оролцоог харах хэрэгтэй. Би интервал руу захиалж хэлчихлээ. Болно. Тэн дээр нийт төр байж шүү. Чөлөөтэй. Одоо сайхан ингээд за тэр инхөрийн дүү инх туяа тэр тулгын нарыг баривчлах баридэр гээд бичиж болох уу? Болно шүү. Асуудал байхгүй. Тэн чин ерөөсөө та энд лүү захаа хүн бүр хандноу гэж байж байгаа байхгүй. За тэгвэл манай үзэгчид интервал руу дуртай захиагаа бичиж болох тийм. Асуудал байхгүй. Интервал интервал гэдэг гуглээр хагаад интервал гэдэг өнгөт нь хом гэд вебсайт нь байж аа. Вебсайт руу н оронгууд нь харилцах тий. Одоо та харилцсан уу гэж байж аа. Тэгэл харилцал та. Тэгээ харилцсны төлөө таныг яагаад буруутгах, намайг яагаад буруутгах та. Би тэрийг л ойлгохгүй байхгүй. Эрдэнэ жамд бодлоо илэрхийлж байна. Ялгаа байгаа байхгүй. Эрдэнэ жамд дидсэд би бол Эрдэнэ жамын хилэн гууд яагаад болж байгаа юм бэ? Тэр хүн ганцхан үлсэн шүү дээ. Дидсэд юм чи. Үгүй дидсэд болохоор нь болчихж байгаа гэвгүй шүү дээ. Бага асуудал нь өөрөө тодорхой асуудал шүү. Та цагдаа руу нэг өргөдөл уцтдаа. За. Цагдаа таныг ярингуут та ярьлаа гэ таныг байрж болохгүй зү. Энэ чинь 37 биш тээ. Тийм. Тийм учраас зүгээр би бол Эрдэнэ жамын хийсэн үйлдэлийг тийм ээ. Үзэл бодлоо илэрхийлсэн үйлдэл. Үзэл бодлоо илэрхийлсэн үйлдэл. Хинч үзэл бодлоо илэрхийлж бол. Одоо жишээлбэлийн төрийн албан хаагчийн эмнэлгийн ажилчдыг бас айлгаад байгаа юм билэ. Та одоо мөрдөстэй байж үзэл бодлоо илэрхийлж болохгүй. Үгүй шүү дээ. Тэр батлан амлах дээр ажилласан ч гэсэн энэ байшин ямар байх вэ? Эмнэлгийнх үгүй үзэл бодлоо илэрхийлэл та. Бидний энэ төлөө жишээлбэл хууль зүйн сайд жишээлбэл хэлсэн шít мөрдөстэй хүмүүс, зэргийн хүн, тэ ян зүрийн байдлаар тэ одоо ингэж эсэргүүцэж болохгүй, эсэргүүцэл хуулийн хариуцлага үлээнэ гэд мэдэгдсэн биз дээ. Би энийг удаа айлгаж чана гэж үзээд байгаа бохгүй. Хууль дээр тэгж байхгүй юм уу? Хувийн ашиг сонирхлоор байхгүй. Хувийн ашиг жишээлбэл захирагч тухайн хүнд шаардлага тавьсан бол хууль ус гэж үзвэл тэр хүн үзэл бодлоо илэрхийлэх эрхтэй. Жишээлбэл намайг очиж тэр хүний бууж чал гэвэл би эсэргүүцэж болно. Эсэргүүцлээгээд намайг шоронд хэлэх юм уу? А тэр хүн үзэл бодлоо илэрхийлж шít. Энэ хууль ус юм биш үү? Болохгүй шít гэнгүүт л. Оо энэ өстө төрийн засгийн хуулийн шийдвэрийг эсэргүүцлээгээд хоморхлох гэж байгаа юм шиг байдал гаргаж болохгүй л хэвчээ. Тийм учраас өнөөдөр ерөөс арчилсан нэг юм нэг юм уу гэдэг багхгүй. Таны хэлж байгаа таны бодож байгаа зүйл чинь надад таалагдахгүй гэж байна. Гэтэ таныг хилүүлэх, яриулах, бодуулах чинь төлөө би бүгдийг хэрэглэнэ. Түүний чинь төлөө би тэмцэнэ гэж байгаа хэрэг. Тийм учраас би миний зарчим бол тэр яриад байгаа, тэр бодоод байгаа хүмүүсийн зүйл нь зөв үү буруу юу гэхээс илүү би тэрнийг л ажилуулах гэж байгаа. Та бүхэн ер нь нэг л зарчимтай улсууд байна л та. Би бас тэнэг байх эрх өгөөч гэж үтсэн. За. Тий. Хүн тэнэг байж болно, тэнэгээ бас гайхуулж болно, тэ. Тэрийгэ илэрхийлж болно. Тэр хүн төрийн сайд байна хамаагүй гэж битсэн байхгүй. Тэгсэн чинь Тэмүүжин гишүүн болохоор тэнэг хүн төрийн сайд байж болно. А төрийн сайд бол ч тэнэгээ гайхуулж болохгүй л гэж хэлэлтэй. Нөгөө нэг ийм үг гэдэг бол та. Би ийм ухаантай бол
тийм ээ. Би түүнээс илүү ухаантай гэсэн чинь та энээс илүү бүр тэнийг юм байна гэж бас тийм үгэдэг байхгүй. Яагаад гэвэл хэрвээ тэнгээ гайхуулж ийн гэж байгаа бол тэр хүн магадгүй тэнэг гэсэн хүнээс ухаантай гэж магадгүй. Гэтэ түүнээс илүү ухаантай хүний ажилд бол тэр нилээн том тэнэг харагдах байхгүй. Тэнэг байх тийм үгтэй хөстэй байхгүй юу? Тийм. Айгүй их ухаантай хүмүүс амьдрахад бас хэцүү. Тийм учраас өөрийгөө би бол ингэж үзээд тань л та. Нөгөө альва миний эрх таны эрхээр хязгаарлагдана гэдэг шиг өнөөдрийн тэр хүний хийж байгаа үйлдэл бусдад гайл болоогүй болвол бусдад төвөгл болоогүй бол нэг нэгнийгээ ингэж гадуурхадаг, ганцаардуулах гэж оролдог, тэнэгтэй болж нэг хэсэг авдаг, ухаантай бол нэг хэсэг нь өнгөрдөг хэрэггүй л гэж бодчихно. Тийм шүү дээ. Тийм. Одоо чинь хоёлаа ингэж ярьж чад гараад би таныг тэмэм хэлэхгүйгээд зуралдаа тэгж болохгүй ч дээ, тий? Тэгэлгүй. Би өөнийхөө үзэл бодлыг бол хүндэтгэж үзэх хэрэгтэй юм а гэж. За, улсын хурлын сонгуулийн дараа гишүүд тангараа өргөсөн та өргөөгүү тий. За. Тэгэхэд танд юу утгачсан? Уг нь их хурлын гишүүн болчоод идэг. Гэхдээ би нэг яг уу би онцгүйсэн үү? Онцтой, онцгүйхээсээ илүү яг уу зүгээр хүнд тийм ээ өөр юм бас нэг ингээд дотоод мэдрэмж гэж ярьж байгаа бол бас дотроо бол мэдээж тийм айтаахан сав байхгүй. А гэхдээ бас нөгөө зарчим дээр хүн суйрлах хэрэгтэй. Би нэгэнт үндсүүлийн цэц рүү өргөдөл өгөх юм бэлдээд би нэгэнт те ажил хийгээд би нэг шудраг ус гэж ярьж хаад нөгөөдхөө үрдүнг үзэхгүйгээр те төрүүлж алхаад гүгөө явах нь өөрөө бас утгагүй буруу. Жутгийн хувьд. Ер нь бол уу хуульч явах байхгүй. Хуульч. Хуулийн зарчим өөрөө тэр штэ. Та ажлаа эхлүүлчихэд өөр өөргөө үүсгэж болохгүй штэ. Тийм биз дээ. Жишээлбэл та нэг хүнийг ажлаас халах нь буруу гэж ярьлан гутаа нөгөө хүний шийдвэр гараагүй хахад өөрөө тэр хүний оронд ажилд нь ороод суудсан тий. Өөрөө буруу гэж шүгдөгцс. Тэгсээр нэ өөрөө тэр хүнийх нь орон тоонд нь очиад ажиллаа гэгээд сууж байгаа бол муухай үстэй. Гэтэ таныг сонгуулийн ерхий хороноос нууцар гэлс очиад нууц гэж юм байна. Харин би тэгээд нөгөө битийг үтэлэрэй гэж суусан гэдэг юм. Тэгээд тэгээд харин би энийг тэгээд байгаа байхгүй нууц байхад яга ил болгоод таа гэх тий. Ил болгож гэн гэдэг чинь өөрөө тийм ээ нууц хичил байсан байхгүй. А тэгээд та яг очиад авцсан юм биш тий. Гэхдээ ер нь юм байхгүй төр үнэлэх бол үнэлэх штэ. Төр вэ штэ эн чинь. Зүгээр тухайн үед бол үнэлгүүд бол гарцанд байсан би авсан авах нь буруу биш а тэрүүгээрээ нэх би аваагүй чи авсан би авсан учраас чи нуусан эн чи айгүй нэг хүүхдийн яриа байхгүй тэрсмаа нэг юу гэдэг нь туршлагатай уус төрчих юм даа анх удаага одоо сонгогдсон мань мэчиг темирхүү мэржээ бол энийж болно шоолж болно нэг одоо өмнө их хурдын гişүн болоод үдцсэн хүн тийм юм ярих нь яах энийдэнтэй сонсогдож байна тэгээ би хэлчихсэн юм байгаагүй тийм үн нууц хэлсэн юм бол яга яриад байгаа юм тийм өдөөсөө зарчим төрш би хүнд итгэ хэлэрэй гэсэн юм бол яга хэлээд байгаа тэгэхэр чинь энийдэнтэй зү хэлэрэй биш хэлэрэй дүр мөрө хуйлгаж очиад авцсан юм байна тийм битгий хэлэрэй гэж хэлснээрээ би өнгөтэй юу а хэлж байгаагаараа тэр өнгөтэй юу гэдгээр ч жоохгүй шүү тийм хэлмээргүй амар юм байгаа гэж хэлээгүй байгаа зү үгүй тийм байхгүй тэр бол зүгээр яг хойшгинж байгаа юм шиг л санагдсан л тийм тэгэд сонгуулийн ерөнхий ороноос цаа үнэлгээ авчлаа тэгэд тангараг өргөхгүй нэлээм байла тангараг өрг гэж хэн хэлсэн тэ нэг Евслээс л шийдвэр гараал тэгэл тийм Евслийн шийдвэрийг хүлээсэн одоо ч гэсэн Евслийн шийдвэрийг хүлээж байна шүү. Эсвэл энэ хоёргоо за баахан хүч очиод өрөг өрөг болохоо ойлаа гэсэн юм уу? Ань би хэлжсэн нөгөө бүх юмыг энэ хоёр дарагта дандаа холбдгоо гэсэн. Та нар бүх юм аа энэ хоёр гэдэг дээрээ томчин. Асуудлын гол нь тийм ээ. Цицт тийм ээ. Манай нам болвол бас өөрийн гэсэн бодлоготой хөтөлбөртэй тэгэл явж байна. Зарим зүйл инквайр даргын санд нийцэхгүй байж болно, зарим нийцэж болно. Гэхдээ бид нар бол инквайр даргыг үргэлж хүндэтгэж харьцна. Тийм үү? Танах бол яхаа аргагүй нам болсон байлээ. Би зүгээр тэр саяны их хуралтай, ер нь саяны энэ сонгуул өдрөр яалтч байхгүй хүлэн зөвшөөрсөн. Яа тэгэхээр энэ бол яхаа аргагүй байгуулга болжээ те. Гишүүмжлэлтэй юм байна. Гишүүд нь саналаа өгд юм байна. Ирээд шүүмжлэлтэй юм байна гэдгийг харж ил. За энэ яах вэ? Би нэг юмыг гайхаад байгаа юм. Яг тань шиг ийм залуус заяо 15 жилийн өмнө ч гэх юм уу энэ хоёрыг яг ингэж өмгөөлөө яг бат цогсож исэн байхгүй. Одоо энэ хөрс өх замдын шатар сүү батолд тийм ээ нэм дорж бэм дорж найзууд нь. За. Ингээл байж исэн байхгүй. Гэтэл 15 жилийн дараа нөгөөдөл чи яасан бэ? Та мэдчихэж тийм ээ. Нөмөө новш авилгач ингээл арчилсан юмтай нийлэл муулал байх суух газаргүй болгосон шүү дээ.
Тэгэхээр нөгөө би танаас ингэж асуух гээд байна л да. Гарын тав хуруун дээр чамаг ирээдүйн шагдар биш гэсэн баталгаа хаваа гэдэг шиг та ирээдүйн хүрсөх биш, ирээдүйн зандан шатар биш, ирээдүйн сүү бат болд биш гэсэн нотлого баталгаа. Ер нь үгүй яг хоо ерөнхийдөө би нэг зүйлийг бол баттай хэлж чадна. Альва лидер гэдэг бол бусдаасаа өргөлж илүү байдаг. Өрсөлдөөн байдаг. Тэмцэлтэй байдаг. Тэр удахаараа бол инквир дарагт бол олон хүн дургу байгааг бол би гайхгүй. Ягаад вэ гэвэл эн чи өрсөлдөөн байгаад нөгөө хүнийг унгаач бол оронд нь би. Тэр хүнийг унгаач бол дахиад би гэдэг ч юм ийм зарчмал хүмүүс явж байгаа учраас тийм дайсантай байна гэж. Тэр удахаараа а зөвөр хоёрдугаарт нь юу гэх юм бол миний одоо тийм ээ амьдралын утга учир бол яг л энэ нэг альбом тушаал юм. Энийг салч бол би хүч гээд байгаа юм ерөөсөө байхгүй байхгүй. Би болоод өөр юу ч хийж явах чадна. Үнэхээр шүү. А яг бид энэ альбом тушаал тэр удахаараа үгүй тэр удахаараа өнөөдөр тийм өнөөдөр хэрвээ нөгөө нам дуудах юм бол гэдэг чинь арт хүмүүс хүсэх юм бол тэр газар нь би байна. Арт хүмүүс хүсээгүй байх юм бол тэгэл би өөрийнхөө хийх ёстой мэйг л юм. Тэрнээс иш заавал энийгээ бүр ягд үл зарим хүн нөгөө тийм ээ өөрийнхөө зорилгод хүрэхийн тулд хүн алхаж боцохгүй гэх найшин тий одоо тэмцлийнхэн гол юу болгоод ингээд улаарчдаг байхгүй. А би бол хизээч тийм байхгүй. Хийх чинь. Магадгүй юу юм байна л да. Урд нь нөхөй гэдэг хүнтэй хандлж явсан журмын нөхөлтөн тийм ээ хамтран зүтгэжсэн хүмүүс нь бүгд тэр хүнийг нойлмсан. Тэр нийгэмд айгүй муу харагдсан байхгүй. А тэрний орон цаг нөхөж та нар гарч ирсэн байхгүй. Одоо гэтэл та нар нөгөө талынх нь тусгал болж харагдах гэдэг байхгүй. Бид нэр үнэн шүү гэдгээ бүр гитрүүлээд байна гэшүүнэ. Яг үнэн дээ. Би харин ч эсэргээр хэлээд байна л да. Хүн тийм ээ би хэлээд байна л да. Том дарга байгаад араас нь ингээд хүмүүс явж байгаа бол хитрүүлж яа нэгэн гэж. Нөгөө твдэж явахад твэнгэр тэнхлүүн байхад тэмээгэр гэж. Уг нь бол тэр ардын намын нөхдүүд ийм байхад нь уг нь бол үгээлж явах хэвээр. Устаа гараал хэвлэлийн уурал хийгээл яриал инквайр дарга маа гэл би тэр дээр хэлжсэн штэ. Тэр нөгөө бүдэнтэй жигсэхт нь би инквайр гэж инквайр гэдэг гişүнд хэлжсэн. Инквайр гişүнэ. Та өөрийнхөө гараараа цэргээ алпаагаагүй гэдээсэн чинь дараагийн сайд чинь зэрэг алд хаасны тогтоцсон. Бачаа. Тийм. Та яагаад ингэж хүн хилмэгдүүлсэн бэ? Хэрвээ өөр дараагийн сайд нь тогтоогоогүй бол би тэр Jinkway-г шударх юм байна гэж бодох байх. Бачаа зэрэг алд хаагаагүй гэсэн шүү дээ. Тэгээ тэр хаас ингээд тогтоогоод бүх юм болсон. Өөрөө энд яг надтай ярилцсан дэр хэлсэн шүү дээ. Бишээ зэрэгт яваагүй байхгүй. Зэрэгт яваагүй гэдэг зэргийн үүргээ биелүүлсэн гэж авахгүй тий. Тэгээ хуулиараа нөхөр бол үүргээ биелүүлээгүй гэдээ байсан. Нөгөө хуулийн үгээр нь ярьж ин л та. Аа хоёрдугаарт нь нөгөө тэр ардын намын нөгөө бусад нөхдүүдийг биелж байгаа хөө. Өглөө танаа хөршиг ба. Муулахад та дуурааг. Өгдөр нь танаа ахыг муулахад та дуурах. Оройн таныг муулахад хинч дуурахгүй гэсэн үг байдаг. Тэр утгаараа өнөөдөр та нар ийм байдалд ороод байгаа юм биш үү? Та нар инквайр даргаыг инквайр даргаа чинь сонгуулийн ерөнхий хороонд шүүх чинь бичиг өгсөн байхгүй. Энэ хүнийг ялах гэж байгаа шүүх чинь би энэ хүнийг шоронд хийх гэсэн юм аа. Тийм учраас наад хүнээ болооч гэж байгаа юм шиг яг л шүүгч хараат тусах хэвээр. Тийм бичиг өгч гэнэ гэдэг чинь хараат бусаа алдчихж байгаа байхгүй. Тэр үед би ойжсэн энэ хүн ялах гэж юм байна гэж. Тэгэд тэр нь ямар утгатай бичигд боловсралгүй гэдгийг тогтоож өгнө гэсэн бичиг байсан шин. Тэмүүт нөгөөдөл нь боловсралгүй хөв тэнцэхгүйгээд хариу гаргачихсан. Тэрэн дээр нь ардын намхан юу ч дуурайга харин дэмжиэд тэр дотор байсан нөгөө лусан жив нөгөө одоо хэн байдгийн давг нөгөө хэн байдгийн ингээд тэд нар чинь гар нийлэл өргөцсөн юм шүү дээ. Тэгээ одоо энэ сонгуулийн өрхөө муулаад ахын тэрний 50% нь ардын нам, 50% нь арчилсан нам өөрөө өөрсдөө муулаа суугаад ахын. Одоо ардын нам арчилсан нам хоёр нийлэх болов. Биш ээ. Монгол ардын хувьсгалт нам, ардын нам хоёр. Би бол цаг хугацааны асуудал гэж бож нийлэх их олон арга байна. Би тэдэнд аргыг нийлээд байгаа хөөхгүй. Нааша ороод ирээ гэж үү? Үгүй нааша биш. Нийлдэг маш олон арга байна. Томсгсон бүлэг болж болжээ. Тийм ээ. А эсвэл нөгөө нам нь татан богдоо манаа нам дээр ороод ирж болж гээ. А эсвэл тэр нөгөө нэг хідэн ойлгархуудаа хайчихад гүгээд ирж болж гээ. Ямар ч байсан асуудал байхгүй шүү дээ гэдэг юм би. Наа твшүүлсэн санаа ч юм уу харин айгу зүг санаа биш шүү. Маш олон тийм. Маш олон авайж болж гээ. Ягаад гэвэл энд болохоор энгийн буюу мөнгөгүй. А тэнд бол бас мөнгөтэй тийм ээ. Тэгээд нөгөө төрөөр байдсан хүмүүс тэнд нилээд байгаа байхгүй. Тэднэрээ салахын тулд тэдэнгүү хүмүүсээр нөгөөдөл чи халах авч игээд хаалтайгаа суугаад байна шүү дээ. Тийм учраас тэдрээс халыг гэвэл тэднэрийг орхиод ирсэн ч болоо. 11 сар
гарчлаа. За 12 сар болоогүй ерхлэгчийн сонгуулийн төргөө эхэллээ дээ. Танаа намаас ямар хүн нэр дэвших бол? Тэрийг одоо хэлж мэдэхгүй шүү дээ. Ер нь өөрийн чинь бодлоор зүгээр тэр дэвшээсэй ч гэдэг юм уу тэгж бодож авдаг хүн байна. Уг нь бол шудраг ёсоо яриа шудраг байдал бол инквайр даргал дэвшүүл дээр. Одоо бол мэддэг боломжгүй. Мэдээж гэж хэлсэн шүү дээ. Дээж үгүй шийдэр гараагүй байна. За нэгдүгээрт наа хоёрдугаарт нь за гарсан ч хэлээ гэсэн тийм ээ. Өнөөдөр зүгээр арт хүн бол мэдчихэж штт. Уг нь бол инквайр дарга шиг хүн гарвал үнэхээр өрсөлдөө. Би тэгээ маш олон удаа хүмүүст хэлдэг баг. Жинхэнэ өрсөлдөгч гэдэг бол та ер нь инквайрыг ерөнхийлөгч байх үед ямар ерөнхийлөгч байсан нэг мэдэх үү? Ерөнхий сайд байхад нь ямар ерөнхий сайд байсан? Хүлийн дарга байхад нь ямар яг мэдэх үү нэрээ? Тийм шудрах хүн байсан гэж юу? Ер нь альва шудрах биш гэдэг манд би түрүүн хэлээд байна л та. Бодлогыг зөв бодлого явуулсан уу буруу бодлого явуулсан уу сэтгүүлчдийг амар дарамтлагдаг төрийн албаачдыг амар ялгуулдаг намын хаяаллаар тийм үгүй шүү дээ. Гэхдээ тэгээ сэтгүүлчдийг дарамтлагдаг л гэх юм өнөөдөр тэгээд хэвлэлийн өнөөдөр асуудлуудын ингээд сэтгүүлчдийн байдлыг та нар одоо тэгээд дарамтлагдааг байна уу? Чексла гэх хүн өнөөдөр шоронд сууж байгаа үсттэй. Ерөөсөө эн чинь хүн дэ биш байхгүй. Тогтолцоонд байхгүй. Харин тэр тухайн тогтолцоог одоо өөрчилж явж байгаа шүү дээ. За яг хоёулаа дахиад энэ хоёр руу яваад орчлаа. За тэр хүн мэдээж их юу ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөхгүй байх. Хэрвээ дээд шүүхээс та надаас л асуусан зэрэг л бүгд би та надаас асуусан. Заавал өөр хүн хайх хэрэгтэй гэж. Танаа намч 50,000 гүшүүн төгс. А тэгэл яг сонгож байгаа бол гарах л байна. Таавахгүй улаан өөр хин хэм байж болох уу? Яг 45 наснд хүрсэн бүх хүнэл бид нар шүүхэл ахал та. Шүүгээл айлнаа юу гэл тэгэл нөгөө судалгаа гэл явах. А зөвөр та надаас асуусан болохоор л би инквайр дарга байгаасэл гэж хэлсэн байхгүй юу? Өөр хувилбар алах уу? Тухайн үедээ тэгэл шийдэх байх. Одоохондоо бол надад хувилбар алахгүй. Аа. Тий. За та ер нь хэр баян хүн бэ? Ямар утгаараа гэж мөнгөний асуудлаас ярил тийм ихтер баян биш. А зөвөр яг уу ерөнхийдөө бол тодорхой асуудлуудыг шийдэх те гэдгээр бол болцоотой. Жишээлбэл би нэг зүйлд найз нөхдөдөө дэлхийн хаанч яваад оцсон нэг айлд очиод хоол идчих надад боломжгүй гэдэг. Дэлхийн 101 оронд надад таньдаг хүмүүс байдаг байхгүй. Тийм тэр утгаараа бол өнөөдөр би өөрийгөө баян гэж хэлдэг. Таньдагтай бол талын чинь. Тийм. За гэдэг шиг л байхгүй юу? Тийм. Мөнгө төгрөгийн хувьд хэр баян бэ та? Яг тэгэл өөрийгөө болгоод явж. Машинтай юу? Машинтай. Байр, хаус, алтны уурхай, мөр. Би авилгалтай тэмцэх газар юугаа өгсөн шүү дээ. Өгсөн үү? Тийм, мэдүүлгээ өгсөн. Би ямар ч байсан 15 жил өмгөөл хийсэн. Тэгэл өөрийнхөө хэмжээгээр ажиллаа л явж байгаа. Тийм. Хоёр итгэв. Хоосонохгүй гэж ярьдаг тийм. Тэгэл. Тийм. Таны баг нас юу нь хаана өнгөрсөн? Баг нас тэгэл толгойд тэл өнгөрсөн дөө. Хотын хүүхдүүдэл нэг айл. Тийм, хотын хүүхдүүд айд тэгэл хашаанд өнгөрөөл 90 он чинь бас хүнд үе лэн штэ. 90-ад оны үе чинь картын бараа орцсон тий. Тэгэл таалах царна. Одоо нин үг хэлэхэд нөгөө чихэр нөгөө юу модтой чихэр гээд зарна, бууз зарна, хуушуул зарна. Сүулдэ тэгэл нөгөө 90-ийн нөгөө 11-20-ийн чихрийг эсэн чихэр дээр үе чинь нөгөө давс эсэн чихэр хоёр байсан штэ. Тэгээ эсэн чихрийг наваач хийж хагаад 11-20-ийн гээд нэг хатуу чихэр хийж утгах жагаал зарна. Тэгэл сүүлдээ бензин таварын бензинт нийлүүлж нөгөө төв төв хэдийн баазад давхарлаж ажиж байгаа л тэгэл ингээл зуныхаа юу гэдгийг одоо юугаа төлбөрүүдэд төлөөл тэгэл явдаг байсан шүү дээ. Тий. Та нутаг ус гэж ярих юм бол аль аймгийнх вэ? Манай аав бол Дундгов, ээж бол Арахангай. Тий. Ер нь тэр нутгаар хэр очдөг вэ? Дундгов Арахангайгаар. Дундговоор бол нэг хахтар явчиж байгаа юм. Аав бол бүр багасаа Улаанбаатар хотод ороод ирсэн юм лээ. Тий. Тэгээд Арахангаараа бол харин орчдөг. Ээж бол арай том болсон 18-нд байхдаа орж ирсэн. Хамаатан садангууд ч тэний ойр байдаг. Дундговын хамаатан садангуудтай тийм айхтар ойр байж чаддаг. Тий. Тэгэхээр хөдөө явдаг уу? Хөдөө явна. Явлаггүй яах вэ? Чинь маа ер нь бол хөдөө айл болох явах туртай. Спортер хичээлдэг үү? Спиртер хичээлдэг үү? Спиртер хичээлэхгүй шүү дээ. Энд чинь нөгөө шашин шүтлэгтэй байхгүй юу чи? Аа за. Ямар шашин шүтдэг үү? Би чинь нөгөө христийн шашинтай үн шүү дээ. Тэр утгаараа бол спиртээс бол хол байгаа. Зүгээр спорт гэдэг би зүгээр юу байхдаа бол одоо нилээн гэл гүдэг хараадаг байсан. Тэгээс сүүлийн үед бол нилээн суумгаа уусан юм шиг үл шүү дээ. Суудаг тий. Сая
Тайланд яваад тэр фитнесээр хичээлэхэд нилээ хөлс мөс гараад. Та гуудаг яриад тэгэхээр ямар спортоор хичээлдэг вэ? Тэгэл яах вэ? Тэгэл нэг аймар юу талтай биш. Ингээл нөгөө мэрэгсэм талтай биш шүү дээ. Тэгэл яах вэ? Тэгэл хөдөлгөöntөө те. Юу ч яах. Тэгэл аль болохоо ер нь суунгаа юм дэх дургуулсэн талтай. Яг ингээл нөгөө нэг хобби болгочихвол очиод уулан давраад ингээл те яг нөгөөдүүлэх юу ягаад тэгд биш. Тэгэл ерөнхийдөө бол тийм завч байхгүй. Тэгэл аль болох хагас бүтэн сайн тааралд бол найз нөхдөдтэйгээ шатар тоглодог ч юм уу эсвэл одоо заал авдаг ч юм уу те. Тэгэл явдаг гэсэн. За сэтгүүлч нартай хэл хэр хэл ам олсож байна. Харин хамгийн гайгүй хэл ам олддог гэж боддог шв. Би бол ингэж боддог байхгүй. Зүгээр энэ миний бодлол доо. Энэ хөвлөлийн ард байгаа эздүүдтэй би харин хэл ам олцоход их хэцүү юм шиг л. А сэтгүүлчтэй бол ойлголцоо да. Яг тэгвэл бид нэг зэндааных юм байхгүй юу? Нэх биенээс илүү гарсан юм юу ч байхгүй. Байгаагаараа л байдаг. Бүгд тэ амьдрал юм. Одоо нилийн гайгүй үеч байна, дүүч байна, тэ? Тэ, эгчч байна, ахч байна. Гэхдээ бүгд нь тэн л тэгэл ойлголцоо л явдаг. Яг тэгвэл тэд нартэй би нэг амьдрал ярахад тийм ээ. Бид нар би нэг айгуу сайн ойлгодог байх. Би зэт тэд нартай зэн дарахаал ингээл хин байснаа мартцсан юм шиг ханддаггүй шүү дээ. А зөвөр ер нь бол гэхдээ манай хөвлийнхэн дотор бас зарим нь айгүй ёс зүгөө сэтгүүлчд бас нилэн байгаа. Тэд нарыг бол би бас нилээс ойлголт. Угүй болохгүй шүү ингэж. Би нэг нуумар юмтай хүн биш л д. Гэхдээ хүн чинь нэг ил тод яриад ингээд тгийгээ ярьчих юм чинь. Тэг хулгайч семеркийн диктофон барайл худлаа инеж байгаа л нөгөөхөө очиж дээ ярьсан гэж бичээл. Угүй өцөгдөрхөн хүртэл гарсан шүү дээ. Манай нэг одоо 42 төгсөн залуу хоёулаа ингээд юуны цонхны хажууд нэг шивнээ яриад байгаад. Гэхдээ яг одоо нэг 42 байсан юм чи яг шивнээл бид. Эсвэл нөгөөдхөө камераар гаргаад нэг камера од олцсон юм шиг тий. Хэрэггүй шүү дээ. Операц хийсэн үү? Тэр чин буруу байхгүй. Ёс зүйн талаас буруу байхгүй тий. Тэгээд тэр мэдээний цагдаа тавьж явах. Шар мэдээ зэдийн дээр тавьвал болно л доо. Бүр мэдээнийхээ бүр тойм дээр тавиад ядарсан чи телевиз юм даа гэв яний дүржсэн байхгүй. Яадгүй л эн чин а зүгээр ер нь бол хэвлэлийн салбар нэг үе яваад бол нэлээ урагшилж байгаа. Олон хэвлэл бий болно гэдэг чинь өрсөлдөөн бий болж байна. Зах зээл бий болж байна. Тэр утгаараа бол одоо ашгүй маргаашнаас нөх хэвлэлийн хэрэгжүүлэлтийн хувь мөлч юм уу? Наадах чи ярилах гал би ингэ дөхүүлээд байгаа шүү дээ. Тэр ч гэсэн явах хэрэгтэй. Явах. А зүгээр би нэг юм дээр жахаа санаа зовоодаа. Би нөгөө эрүүгийн байцаан шийдвэрлэлийн 79.3-ыг өргөн барихгүй юу? Тэгсэн чинь эрүүгийн хувьд тэртээ тэргүй удахгүй хилцэх юм чинь наадах чинь хилцэх шаардлагагүй гэдэг байгаа юм билээ. А тэгвэл би бол хүний эрх гэдэг бол нөгөөдүүлийн гоё хуулийг хүлээх хэрэггүй шүү дээ. Нөгөөдүүлийн гоё хууль батлагдчих юм бол энэ автоматар л хүчингүй болно. 112. Тэр шиг 111.2 уу? 111.2. Тэр чинь одоо бас яаж явах нь мэдэхгүй нэг нь бол хөвлөлийн хэрэгжилэнүүний хуультай хамт ороод ирсэн. Одоо тэрийгэ батлчих юм бол тэгэл болчих юм. А тэр нь дахиад нөгөө эрүүгийн хуулийг хүлээнэ гэвэл нөгөө хүлээсэн юм байхгүй л болно шүү дээ. Одоо баг 9 жил хүлээж байна. Тэр чинь би зөвхөн хөвлөлийнх юм биш, би бас хүлээгээд байгаа шүү. Хүн гэтгсэн гэдэг яланд орохгүй байвал ядаж би нэлээ ширүүхэн нэлээ нөгөө Монгол ардын хувьсгалт намын хар номыг гаргамаар шүү. 80% нь үнэн, 20% нь худлаа биз. Гэхдээ нөгөө үнэн юм нь ард түмэнд хэрэгтэй байгаа хөөхгүй. Манайхын чинь нөгөө 20% худлаагаар гарахгүй юм уу? Ер нь бол одоо зүгээр яг нэг нүгүүлэхэд бол хар ном бол байгаа, файл нь байгаа. Одоо зүгээр л юу хүлээж аваад цаг хугацааг хүлээж авах хэрэгтэй. Файл нь устчих үү тийм. Файл устчих. Энд тийм хуйлж авч хадгалсан юм байна үстэ. Тэр гарнаа. Нэг өдөр файл нь ирэх гарах юм биш үстэ. Гайгүй бах уу? Гайгүй юу? Тий. Би бол гайгүй л гэж бодож. За. За ингээд улсын хурлын гишүүн баасан хүү 10 жилийн дараа 20 жилийн дараах төлөвлөгөө чи юу? Манайх нэг юм юм ярь тий. За энэ улс төрд орцсон чи буцаад гарахаалга нь олдохгүй юм л гэдэг байхгүй. Тэхүү эсвэл өөр яах вэ та? 10 20 жилийн дараа би бол нөгөө маргаашийн төлөө битгээ санаа зов. Маргааш маргаашаараа байг. Энэ өдрийн зовлон энэ өдөртэй хангалттай гэж бодож байгаа байхгүй. А зөвөр маргаашийг сайхнаар л бодох хэрэгтэй. Би бол 10 жил 20 жилийн дараахаа бол одоогийн байгаасаа 2 3 дахин сайхнаар л байгаасаа гэж хүсэж байгаа. Тэр нь зориулж ил төлөвлөж бодож байгаа. Гэхдээ маргаашийн төлөө би санаа зовж явах байхгүй. За за. За ингээд үзэгчтэй цензуургүй яриа нэвтрүүлэг маань өндөрлөх гэж байна. Бид нэг цаг манай эпирт ярилцсан байна. Ингээд танд баярлалаа. Урилгыг хүлээн авч цензуургүй ярьсанд. За баярлалаа. За ингээд үзэгчтэй дараагийн даваа гаргийн 21 цаг хүртэл
иргэн уулзтлаа. Баяртай энэ удаагийн цензургүй яриа нэвтрүүлэг төгслөө. Баяртай үзэгчдээ. Гэрийн яхаар нэг хүн Чингис хааны хөргөний үлдэг ингэ зовж явах хэрэгтэй тийм. Төрийн бодлого гэдэг нь айцсан. Үсэхээр Монголын улс төлөвчлээ. Та нэрээ үс санаад байгаа шүү. Надаа үс санаж байгаа хэрэгтэй. Би бол төрийн хэлсэн шүү дээ тийм. Шудраа ясан төлөө яах вэ? Арчлалын төлөө яах вэ? Би нөхөн батарч битгий ир оо. Би наавэр хүмүүсийн хайн зан төлөвтэй юм аа тийм. Ардын онд бол илсэх гэж очсон чинь намгүй намын сүү суулган гэдэг аа. Снийсэн гэдэг хүнийг бол танаа намгүй хүчтэй жийж гаргаж өгдөг байсан. Мөшөлт.